Миний нутагт занга тавьж намайг хорлоно гинэ. Хомонд минь чамайг өршөөхгүй. Өдий багаасаа занга тавьж хүн хорлж гетэн чинээ сансангүй. Та юу гэсэн бэ? Би ойлгосонгүй. Ой! Надад ингэж хүчээ барж явахаар мансууд руу давтнуул дээргүй юу? Та нар мундаг бөхчүүл эцтэй. Үнэхээр энэ хатыг дийлэхгүй байна гэж үү? Эрдний хайрцаг. Намайг тав! Намайг тавиач! Аав ээж минь өглөө үлдээсэн. Эрдний хайрцаг минь эргүүлж өг. Намайг тавиач! Чиний эрдний хайрцаг гинэ. Чиний их гэсэн тамгалав алга байна. Миний чадаагүйг та нар чадна гэж юу? Энд ингээ хоосон ясаа мэрээд байж бай. Дараа турсахыг чи хуулнаа. Намайг намайг тав! Намайг тавиач! Намайг тавиа! Ор. Сонсч бай. Хэдэн өдөр өлсөөд үз. Хэр чадалтайг чинь харамц. Аавдаа санаа зовох хэрэггүй. Аав нутахгүй. Хөөх. Аава. Үй, юу болов вэ? Аава. Таны хөл яагаа вэ? Нөгөө муу жаалын хийсэн хэрэг хахун дээр гიშгээд бэртчлээ. Алло, харъя та. Аава, айхтар бэртэж. За, та хэд алхаад үзтээ. Зүгээр болчлоо. Ээж, та үнэхээр мундаг юм аа. Өнөөдөр чи яах нь вэ? Хонь малч тогтохгүй. Хонгор хүмүүн гарч харж чаад ир. За. Аа. Арслан заа, битгий бархираад байл да, наашир. Чи энэ авирхаа харж бай. Би орчоод ирье. Жангар, Хонгор, аав нэг муу жаалыг барьлаа гэсэн чинь чи байсан байх нэ. тэр хүн аав чинь юм уу? Хонгороо, намайг эндээс гаргаач. Тэгэлгүй яах вэ? Хоёул явъя. Аав чинь хамгаалт хийсэн болохоор гарч чадахгүй нэ. Жангар аавын хийсэн хамгаалтаас болоод гарч чадахгүй байна. Арслан заа минь. Би өөрөө аргалаа да. Нэмэргүй нэ. Би гарч чадахгүй. Одоо яах вэ? Чамайг гарах гэж аавд хэлэхээс Хүлээ. Аав чинь яг одоо надад их ууралсан байгаа. Өсөж байна уу Жангара? Хүлээж аваарай. Би яваад ааруул аваад ирээ за. Хонгороо. Аа? Баярлалаа. Бид хоёр чинь сайн найзууд юм чинь. Удахгүй ирнэ за.